Улсыг дээдлэх, хөх тамгатны галыг өргөн алзаахаар, хөх тэнгэрийн зарлигийг дамжуулахаар би ирлээ. Асарлах сайхан энэ нутагт агуу суут үгэд минь оршиж, эрхэд тэнгэрээс ивээсэн бүхнийг илгээж бидэнд өгсөн байдаг юм. Дэлгэр сайхан энэ нутагт тэнгэрийн хуран дуудагдан бууж, Тэмүүжин Чингисийн их сүр хүч бадарч нэгэнтээ мандсан байдаг юм. Хөх сайхан тамганд чинь, хөглөх их эгчгэнд чинь эрхэд тэнгэрийг таасан ивээл оршиж, эгэлгүй энэ сайхан нутагт ижий аавын хувь шиг ундран байж урсан байдаг юм. Халигт залгисан Монгол түмэндээ хан тэнгэр нь ивээлээ өгөх гэж, хатан газар нь гიშгэн өгөх гэж, хайрын далайд үрсээн умбуулах гэж хатан намайг томилон буулгасан юм. Дээд заяанд төрсөн болохоор чинь тэнгэр намайг дуудаж буулгасан юм. Тэмүүжин Чингисийн үр сад болохоор чинь татаж тэднийг сэрээ гэж даалгавар надад өгсөн юм. Алив сайхан бүхнийг чинь ачилахаар, алтан ариун сайхан бүхнийг чинь тэтгэхээр аль бие мань би тухлаж ирсэн юм. Мөнх тэнгэр нэгэн цагт намайг дуудаж, мөрөн мөс шиг их хайрыг Монгол түмэндээ өгөө гэж, ижий цэнхэр тэнгэрийн ивээл болгож, эгэл буй дагшин газрын хишиг болгож, далайлгаж түмэндээ намайг бэлгэлсэн юм. Дайчин сайхан тэр сүр алдрыг нь бадруулж нэгэнтээ хөглөө гэж буурал тэнгэр надад бурхны хишгийг илгээсэн юм. Энгүй сайхан энэ нутагт чинь эзэн биеэрээ би тухлахдаа эхэн зөвгөдийн минь үлдээсэн бүхнийг өргөж ажиллахаар би ирсэн. Хөх Монгол түмнийг хөглөж би ажиллахаар ирсэн. Хөлгөн судрын эрчий хүийг нь задлаж хүчийг нь таниулахаар эгэл даруй түмэндээ илгээгдэж би ирсэн. Ижий тэнгэрийн хайраар эрчиж өгөхөөр би ирсэн. Дайчин сайхан түмэн олноо татаж сэрээхээр би ирсэн. Дуулах үеигтэй жанждынхаа хур хүчгийг дутуугүй үнэнээр нь би буулгах гэж ирсэн. Элгэн садан ахан дүүс бүхнээ ивээх гэж би ирсэн. Энэ тэнгэрийн хайр гიშг бүхнийг эдлэн жаргах болох гэж эзэн биеэрээ би тухлаж буусан. Дайчин тэнгэр даалгавар өгөхдөө даамаа эрхийг бүтээ гэж даалгасан. Дэндүү ачлалтай хөх толботон үрсээ тэтгэж бүгдийг нь нэвэ гэж тэнгэрийн хишгийг надад өгсөн юм. Энэ зууны түүхийг эгэл буй их эрч хүчээр бүтээж нэгэнтээ бадруулаа гэж бурхдаа надад хайрласан юм. Буйр сууцыг нь тухлуулан засаад буйны хурыг бусдад түгээ гэж бурхан сайхан заяаг бэлэглэж надад өгсөн юм аа. Гэгээн сайхан тэнгэрийн хур буян бүхнийг гар дээр чинь буулгах гэж би ирсэн юм. Гайхан сайхан үрсийнхээ ганцхан юуг нь хишгээр дүүргэх гэж итгэл сэтгэл хоёроор нь эвэн байж ачлах гэж энэ нарны дор цэнгэг хов жаргалын дээдийг бэлэглэх гэж хайрын дээдийг өргөн би ирсэн. Хантай тэнгэрийн аргадан би ирсэн. Хүмүүний ёсыг дээдлэн би ирсэн. Хөх тамганы чинь галыг хөгжөөж өгөхөөр би ирсэн. Дээд заяанд төрсөн болохыг чинь дэндүү ихээр таниулах гэж би ирсэн. Дэлгэрэх ерөөл дүүрэн болохыг чинь тэр л цагийн гэрлээр татаж асаах гэж би ирсэн. Асарлах сайхан тэнгэрээр арга дүүлж үрсэн зөвтгөх гэсэн юм аа. Алив сайхан бүхнийг нь амжиж би бэлэглэх гэсэн юм аа. 18 ерөөлийн дээдийг алтан мударт чинь өгөх гэсэн юм аа. Авшиг ерөөлийн дээдийг ад биет чинь шингээх гэсэн юм аа. Дэлгэр сайхан Монгол түмнээ тэтгэхээр би ирсэн юм аа. Тэнгэрийн оньсон түлхүүр нэрээр дуудагдаж би ирсэн юм аа. Өгөөмөр сайхан энэ биед минь өндөр дээдэс гэгээнтний ариун сүнс нь тухлан бууж ачлалт нарны гэрлэн нэгэнтээ хурамчуулж нандин сайхан тэнгэрийн нууцыг нэгэнтээ задлаа гэж ногоон дарихийн хувь ерөөлийг надад нэгэнтээ бэлэглэсэн билээ. Суут бурхдаа дагуулан байж судраан би урлаж явна. Сайхан тэнгэрэн аргадан байж сав шим ертөнцийг дээдлэн явна. Төгс сайхан нутаг орны чинь дуудан би баясгаж явна. Төгөлдөр Монгол түмний түшиг болсон энэ нутгийг тэтгэн байж би ивээж явна. Эгэл дараа өвгөдийн минь үлдээсэн хуг шиг энэ сайхан хайр газарт чинь тогтон нэгэнтээ өрлөж дэндүү ачлалт. Ичи далайн усанд чинь шингэж даамай ихээр өрөөгдсөнийг дуулган хэлэхээр би ирсэн. Өрн зоригийг чинь сэргээх гэж би ирсэн. Уудлан байж үгийг чинь сонсох гэж би ирсэн. Утаат манан арилгах гэж би ирсэн. Уухайн түрлэгээр ерөөх гэж би ирсэн. Гал цогтой үрсэн дэтгэхээр би ирсэн. Гад чинь хишиг буулгаж ганхан биеийг чинь ариусгахаар ирсэн. Аль биед чинь амьарласан ариун сүнсийг илтгэхээр би ирсэн. Алдрын дээдэд хүргэх суу залийг алган дээр чинь буулгах гэж ирсэн. Дутуу бүхнийг чинь гүйцээх гэж би ирсэн. Дундрашгүй эрчийг чинь дүүргэх гэж ирсэн. Энэ наран дор эвлэлдэн нэгдэх эцэг өвгдийнхээ сургаалыг айлтгах гэж би ирсэн. Ашид дээдийн заяаг чинь аль биед чинь шингээх гэж ирсэн. Мөн чанарыг чинь өөрөөр чинь таниулж мөнхийн ус аршааныг бэлэглэх гэж би ирсэн. Мөрөөдөл чинь чамайг хүргэж мөн хөх тэнгэрийн эзэн гэдгийг чинь таниулах гэж би ирсэн юм аа. Далайлгаж хэлсэн үг бүхнээр дундуурыг чинь би дүүргэсэн. Дайчин тэнгэрийн хур ивээлийг дагуулан байж би ирсэн. Хөх толбонд чинь гал балруулах гэж би ирсэн. Хөлгөн судраараа атьсаан дүүх гэж би ирсэн. Авч бүгдийг нь энэрэх гэж ирсэн. Агуу суу залийг чинь амжин байж бүхэнд бэлэглэх гэж би ирсэн. Дэлгэр сайхан биеийг чинь тэтгэж дэндүү их ачлалыг дүүргэх гэсэн. Тэмцэж чадах хүчийг өгч Тэмүүчин Чингисийн хайр ивээлийг төрлөх сайхан Монгол түмэндээ түүчээн болгон дэлгэх гэж би ирсэн. Гэгээн сайхан оюуныг чинь мялааж гэрэлт сайхан биеийг чинь ачилахаар би ирсэн. Гэм сэв хорыг чинь гаргаж гэтэлгэх зовиур бүхнийг чинь барагдуулж нэгэнтээ өгөхөөр буурал тэнгэрээс бууж мэлсэн. Бурхан заяатай бүхнийг бултаар нь би дагуулж буусан. Буянтай үрсийнхэн энэрлийн дээдийг буулгаж би бэхжүүлж явна. Асарлах сайхан энэ нутагт агуу суутнууд олон бий болохоор амжиж би бүгдийг нь дуудахаар алтан нарны элч болж би ирсэн. Дэлгэр оюунтай бүхнийг дэтгэхээр би ирсэн. Тэнхээлэх хүчтэй бүхнийг татаж эрчлэхээр би ирсэн. Буруу зөвөө ойлгох ухаантай бүхнийг буулгаж ажиллахаар би ирсэн. Бурхдын тамгатай бүхнийг биелжүүлж би өргөхөөр ирсэн. Энэ л Монгол түмний эгэл дайчин энэ чадварыг эрхэд тэнгэрийн хур гишгээр эзэн биед нь буулгаж дэндүү ачлалтай Монгол түмнийг тэнгэрт өргөхөөр би ирсэн. Нарлаг сайхан Монгол түмнийг наадуулж би баясгахаар ирсэн. Номын дээд хүчээр ногоон дарихийн ивээл буянаар нартад эдлэх хувь жаргалыг чинь буцаан байж бэлэглэхээр ирсэн. Бурхан заяатай үрсээ бултаар нь өргөх гэж би ирсэн. Дээд заяанд төрсөн бүхнийг дагуулах гэж би ирсэн. Дэндүү тэнгэрэлэг төрсөн бүхнийг тэтгэж ажиллахаар би ирсэн. Галд үрэлдсэн ухаанд чинь гайхамшиг хур авьяасаа өгсөн. Гарт чинь ирэх буянд гай түйтгэргүй ариун дагшин бүхнийг болгоож бэлэглэхээр би ирсэн. Буруугүй сэтгэлд чинь буян хуруулахаар би ирсэн. Бусдыг даллан дуудаж буяны ерөөлийг бэлгэдэхээр ирсэн. Эр зоригийг чинь би бадраахаар ирсэн. Эрч хүчийг чинь нэмэхээр ирсэн. Эдлэх жаргалыг чинь дүүргэхээр ирсэн. Эзэн биеийг чинь өнгөлөхөөр ирсэн. Гэгээн сайхан үрсэн итгэл сэтгэлээ хөглөөд гарт осон байж ухаан дуугаар төрлөг өргөж ганган сайхан энэ л газар дэлхийгээ зайн буяны хурыг нь уудлан ав, бурхны хишгийг нь дүүргэн ав, эвэл хайрыг минь өргөж ав, итгэл бишрлийг минь өшөж босгоо. За, хураалгахдаа хоёр гараа дээш нь одоо дэлгэж, чигтэн дэлгэж бүх юмыг одоо Монгол түмэн дэлгэрүүлэх хувь ерөөлтэй учраас одоо уухайлж буюу хураалж байгаа үед. Хоёр гарыг дандаа дээш нь өргөж хураалаарай. Зориг хүчин чангалаад хураал, зовлон гунигийг мартаад хураал, мөнхөд дээдэлсэн монгол хүний мөн чанарыг олон тантал, эрхэд тэнгэрийн үрс та бүхэн эгэлгүй дээдээр хураалцгаая. Сууцалтай монгол түмний сэрэх цаг нэгэнт болсон, судрын эрхшээлтэй монгол түмний шимтэн суралцах тэр цаг нь болсон. Дэлгэр заяатай монгол түмэн дээдэд хүрэх цаг нь болсон. Тэмүүжин Чингисийг түшин авах тэнгэрийн цаг нэгэнт ирсэн. Эрлэг зогтой бүхнийг эвлүүлж нэгтгэхээр би ирсэн. Эзэн дэх гүрнээ эмхлэн зэвсэлэхээр би ирсэн. Хөрс газар тан тамгаан буулгаж хөх толгонд чинь гэрлийг чинь асаахаар ирсэн. Хүннүү гүрнээс улбаатай хөх Монголын сүр сүлдийг хөвчин дэлхийд мандуулахаар ирсэн. Дэлгэр сайхан ухаан дуугаар тэнгэрийг дуудан баясан хураалцгаа, дээдийн заяанд төрснөө мэдэрч тэнгэрийг ачилан дүүрэн хураал. Энэ бие чинь эгэлгүй ихээр хөглөгдөх болно. Эрч хүч чинь дэндүү ихээр дэлгэрэх болно. Нандин тэнгэрийн хураан дунд наманчлах ерөөл чинь дүүрэх болно. Насны буян танд ирж ногоон дарихийн буян таныг нэгэнтээ таалах болно. Эдлэн жаргах хувь ерөөл чинь энэ л ертөнцөд дүүрэн буусан элээсэн насаа бүхэнд зориулсан өгдийн минь хур бууж энд тухлан саатсан. Ачлалыг чинь дүүргэх гэж авдрынхаа нууцыг би тайлсан. Арга ухааны чинь дэлэх гэж амьдын жаргалыг бэлэглэж би ирсэн. Алд биед чинь тэнгэрийн галыг асааж агуу суу зайлыг чинь тодотхон би өнгөлөхөөр ирсэн. Тэсэж давах дэндүү их хүчийг өгөх гэж тэнгэрээс би залран буусан. Өндөр заяат өвгөдөө түшиж би нутагт ирсэн. Өвгөд дээдсийнхээ хур буяныг өгөх гэж би энд ирсэн. Наран хоймортой монгол түмний нандин учирлыг бэлгэдэж би ирсэн. Номын дуутай бурхдын хурыг ногоон дарихийн ивээлтэй тодотгож би дагуулж ирсэн. Аз заяатай бүхэн амжиж энд цугласан агуу суут мэргэд бүхнийг анхаарч танихаар тэд ирсэн. Аль биендээ буусан ариун сүнсний тааллыг хүртэж нэгэнтээ хөглөхөөр ирсэн. Хөх тамганд чинь буусан хүннүү гүрний хан тамгыг хадгалж ирсэн энэ бие чинь эрхэд тэнгэрийг таалан байж ирсэн. Эвээх нарыг өргөн байж ирсэн. Ижилтэн дуудах бурхдыг дагуулж ирсэн. Энгүй хайрыг эзэн биеэрээ чи дагуулж ирсэн. Зөөлөн сайхан сэтгэлээ зөөргүй гоёх гэж чи ирсэн. Зөв чиг замыг олох гэж бас чи ирсэн. Чөтгөр тушаа бүхнийг тайлах гэж чи ирсэн. Чин үнэн бүхнийг дуулах гэж чи энд ирсэн. Эрхэд тэнгэр эзэдээ буулгаж, эгэлгүй тэнгэр бурхдаа буулгаж, ариун сайхан ард олноо алган дээрээ өргөх гэж ашид дээдийн заяанд чинь мөнхийн галыг буулгах гэж Монгол түмний хур болсон асарлах тэнгэрийн алтан түлхүүр ирсэн. Алив бүхнийг чинь өчиглөн өгөх гэж арга ухаанд чинь авьяас билгийг чинь буулгах гэж босшгүй эрчийг буулгаж өгөхөөр бурхдын ерөөлийг дүүргэж өгөхөөр бузгай хааныхаа хишгийг түгээхээр бүүрл өвгөдөө бууж нэгэнтээ ирсэн. Таалж үрсмэн өргөө дав, тариж үрсмэн дээдлээ дав, сонсож үрсмэн мэдрээ дав, сонирхож бас. Шимтэй лав. Эгэл даруй өрхөндөө эрлэгдсэн эзэн дээд тэнгэрийн түлхүүр эрхшээсэн нарны хур гიშгээр эгэлгүй Монгол түмний хайр гიშгээр эвлэн нэгдэх энэ цаг дор эрслэгдэн байж энд буусан 90 цагийн гэрэл гэгээ бүхнийг эцэг өвгдөөсөн дагуулж энд ирсэн. Дайчин сайхан энэ нутагт чинь даамай эх нарыг дуулгах гэж ирсэн дэндүү тэнгэрэлэг Монгол түмнийг тэтгэж өрөөх тэнгэр бүхэн дэргэд чинь ирээд тоглосныг таниулах гэж бас ирсэн. Чадал мэдэн уухайлаад ав, чангарч бүгдээрэн эрчлэгдээд ав, чи хэн бэ гэдгээ таниад ав, Чингисийн үр асаал болохоо мэдээд бүгдээр уухайл. Галаан дүрэлзүүлж гайхан хийх хүртээд ав. Газар дэлхийг нь шүтэж гагнаас бөглөөсийг нь гоёод ав. Уран мэргэн ухаанаа учиглаад улс гүрнээ өргөөд ав. Өөжүү сэтгэл бурхан хаанаа угтаж бүгдээрэн ерөөгөөд ав. Дэлгэр сайхан Монгол түмэнд Тэнгэрийн хаан залрах цаг нь болсоо. Тэмүүжин Чингисийг дэлгэсэн тэр сүнс дэртэй нэгэн цагт дуудагдаж буусан. Өндөр заяатай хаан чинь өргөгдөж нэгэнтээ бууна. Өрхний чинь оосрыг тэгшилж өөдлөх амьдралыг тэр бэлэглэнэ. Дэндүү ажилтай Тэнгэрийн хаан тэвэрч та бүхнийг өргөнөө. Дээдэлсэн ариун хайраар чинь түшиж бүгдийг нь тэтгэнэ. Энэ сайхан өдрийн нартай эвлэлдэн байж бүгд хурж төгс төгөлдөр хаанаа түшихийн төлөө түн ухаанаа өргөж ажиллацгаа гэж дэлгэр сайхан түлхүүр чинь тэнхээ мэдэн тэнгэрийн зарлигийг буулгаж явна. Дагшин сайхан үрсийнхээ дээдлэгдэх сайхан хураан дуугаар Тэнгэрийн хаанаа өргөж явна. Буцашгүй эрчтэй бурхан хаанаа буулган байж ажиллахаар явна. Булбарай үрсээ тэтгэн байж байгаль дэлхийн хурыг бадамлах гал болгон буулгаж явна. Эзэн биеийг чинь эрчлэх гэж би ирсэн юм. Эгэлгүй ариун дагшин байхыг сануулах гэж ирсэн юм. Эдлэх жаргалыг чинь дүүргэж би өгөхөөр ирсэн юм. Энэ л насны чинь хувь гишгийг илгээж би дуулгахаар ирсэн юм. Үрс минь өглөгөөн дээдлээд өндийж бүгдээрэн босож өвгөд дээдсийнхээ нандин их хур буусан энэ сайхан газар нутагт эгэлгүй жаргалын дээдийг эдлэн байж дэгширнэ гэж нандин сайхан тэнгэртэн хураан дуугаан өргөцгөө, наран хатан ичидэн хураан дуугаан хүргэцгээ. За, бүгдээрээ босож байгаа. Бүгдээрээ босож байгаа сайхан хураалаа. Элбэрлэлт нарны ивээлийг эзэн биед чинь би өгье. Илгээсэн хур буян бүхнийг эцэг өвгдөөс чинь би буулгая. Далтаж нууцлсан нууц бүхнийг чинь даамай ихээр бэлэглээд өгье. Тэтгэж дүүргэх ивээлийг тэгш дүүрэн заяанд чинь тунчиг ихээр олгоод өгье. Хураайлцгаа үрс минь хураайлцгаа хувь гишгэн дуудан байж хураайлцгаа, дэлгэрцгээ үрс минь дэлгэрцгээ дэндүү ихээр ажилан байж хураайлцгаа. Алда биеийн эрчлэгдтэл хураайлцгаа, амин сүнсэн тэгшэртэл хураайлцгаа, атгаг санааг арилтал уухайлцгаа, агуу сүү мэдийг ажилан байж хураайлцгаа. Ухааны дүрэлгээр уужарч амарцгаа, очиглох ерөөлөөр дүүрч хадигцгаа, эргэх тэнгэрийн ерөөлийг эзэн биендээ шингээж энэ л нарны хүчийг энгүй сайхан оюундаан багтааж, өөрийн энэ биедээ өнгөлөгдөж буусан галыг өртөн байж асаатал өвгдөө баясан бүжиглэтэл бузгай ихээр уухайлцгаа. Хайрхан сайхан уулсаа цуурайтал уухайлцгаа, халигих ус мөрнөө. Цалигтал ухаацгаа цөвөн цагийг дарах элчин ирсэн. Цөөвөр чонын гүйлийг хянах тэнгэр нь ирчихсэн. Эрхэд наран дор эвлэлдэх Монгол түмний ичийн ирчихсэн. Элгэн садан бүхнээ аврах энх тэнгэрийн бурхад заларчихсан. Буцгай сайхан энэ хувь ерөөлийг буулгаж өрсөн нь өөрсөдөө авцгаа. Бурхны гэрлийг бие сайн асааж бид чадлаа нэмэцгээ. Гэрэлт нар чинь ивэж буй өрс минь, гэгээн сайхан сар чинь ерөөж буй өрс минь, ажилал сайхан долоон бурхан чинь аргадаж буй өрс минь, алхаж гишгэсэн газар бүхэн чинь амилж бүгдээрэн ивэж буй. Энэл нарны дор төрсөн бүхэн эрхэд тэнгэр нь ивээлээ өгч буй. Эзэн болсон газар нь хишгээ нэгэнтээ өгч буй. Дайчин сайхан нартай даамай гээр уулзаж бай. Тулч түүнтэй тухлан ярилцаад дундуур бүхнээ дүүргэж бай. Дэлгэж хагараан дээд дэлгэж гараан дээдлээд дэндүү ихийг нь хүсэж буй. Дээдийн заяанд тэгширнэ гэж тунчиг ихээр ерөө. Алтан сайхан нар чинь ажиж чамайг өргөнө. Асарлах сайхан тэнгэр чинь аргадан байж чамайг зөөлөлнө. Дэлгэр сайхан сар чинь тэтгэн байж чамайг өнгөлнө. Дэндүү их хайр хишгийг дүүргэн байж чамд өгнө. Энэ ертөнц тэр л аяараа эгэлгүй ихээр эвлэгцээн. Энэ л газар дэлхий бүхэнд ивээл хайр тодорч буусан. Мөнхөд дээдлэгдсэн ариун галаараа мөнх тэнгэрийн хаан ажилтан байж адисласан. Монгол хүмүүн чиний сүү ухааныг морин дэл дээр хөглөж баясгасан. Эртний ерөөлөөр ирсэн бүхэн эргэж бүгдээрэн сэрсэн. Эцэг өвгдийн амин сүнсээр тэтгэгдсэн бүхэн эргэж бүгдээр тодорсон. Дэлдэшгүй эрчийг биедээ хураагч тэнгэрийн түлхүүр би ирсэн. Тэмүүжин Чингисийн хайрыг эдлэн байж жаргаа гэж энэ сайхан нутагт ирж би тухалсан юм. Бурхан өвгдийнхээ хувь гишгийг бултаар нь дуудан энд буулгаж буянтай сайхан үрс бүхэндээ тогтоож өгөхөөр би ирсэн. Ариун сайхан түмний минь ачлал буян бүхнийг аргатан тэд чинь дуудаж амилуулан тэд чинь нэрчилж эрхэд тэнгэрээс онгоороо дайж эгэлгүй тэнгэрээс онгодоороо хүргэж дайчин сайхан бөөхийн сахиусаар даллан дуудаж нэгтгсэн байдаг юм. Тэр л сайхан сүр хүчин дорн Тэмүүжин Чингис нь өргөгдөж болсон юм. Дээдийн заяатай тэр л өвгдийнхээ хураар тэнгэрийн хишиг тал сайхан нутагт тариа мэт арвижиж буусан юм. Арвижиж буусан тэр хувь ерөөл бүхнийг нь ард олонд нь би өгөх гэж ирсэн юм. Амжин байж та бүхнийг ажилтан байж сэрээ гэж агуу суу хаанд чинь алтан дээд үнний аялгауг амжин би хэлж ирсэн юм. Нартай уралдан босцгоо өрсөн нандин тэнгэрээр ерөөлөө дуулах тэгш сайхан заяагаан даатгаж тэнгэр дүрсмэн сүүгэн дээдэл. Буяныг чинь нэгэнтээ өргөн явах бурхан газартаа хишгээн буулга будаа тариаг ариун сайхан өргөж бууршгүй хүчээ тэтгэж яв. Энэ л амьдралдаа ирэх эгэлгүй сайхан хувь хишиг бүхнийг эзэн биендээ хурааж ав. Итгэлийн дээдийг чамд өгөх эцэг өвгдийнхээ хувь хишгийг эрен байж хайж ол. Дэлгэр сайхан энэ нутгийг тэтгэж ивээсэн та бүхэнд тэнгэр үргэлж талархаж буйг дээдэс өвгөд чинь дуулгаж байна. Үнэтэй цэнтэй энэ нутагт үгүйлшгүй их нь оршдогийг үнэн худал хоёрыг тайлж нэгэнтээ дийлдгийг даварсан бүхнийг дарж чадах дарагдашгүй нууц нь байдгийг тэнэмэл бүхнийг тэтгэж чадах тэнгэрийн их хувь хишг нь байдгийг өнөл Монгол түмнийг өргөх их ерөөл нь байдгийг үрс ачаан тэтгэх өвгдийн хур буян байдгийг цалгиж халигсан Монгол түмний цусыг нь эрчлэх хүч байдгийг зузаатан чангалах эрч байдгийг зууцай холбон давхих шид байдгийг. Ариун сайхан цусных нь булангарыг арчиж ариусгах хүч байдгийг агуу суу төвгөт бүхэн минь амжиж надад үлдээсэн биз ээ. Тэр сайхан хувь хөшгийг нь дуудан би энд ирсэн. Тэнгэрэлэг та бүхний ариун цусанд буусан толбо хэрийг аргадаж угаахаар би энд ирсэн. Өөрийн биеэн олоо гэж өвгөд чинь надаар дэлгэрүүлсэн юм. Өндөрт мандан гялалзаа гэж өвгөд чинь нэгэнтээ дуулгаж хэлсэн юм. Дэлгэр тэнгэрийн ивээл дор тэгширч бүгдээрэн өргөгдөө гэж дэндүү их хайрыг тэнгэрэлэг оюунаасаа дуудаж гаргаа гэж таныг нэгэн нартад алтан соён болгох гэж би ирсэн юм. Таалсан тэнгэрт чинь таниулан байж дайчин алдраар чинь магтах гэж би ирсэн юм. Эрхэт нэгэн тэнгэрээс эзэн биеэрээ морилон буухдаа өнөд дээдлэгдсэн өндөр гэгээнтний ариун дагшин сүнсийг алтхан биендээ буулгаж залгахдаа буяны хурыг нь бусдад би өгөх гэж ирсэн юм. Бурхны галыг нь буцааж асаах гэж би ирсэн юм. Биелжүүлж бүгдийг нь бэрхийг давуулах гэж ирсэн юм. Бэлэн энэ заяагаан буулгаж авах хүчийг бултаар нь дуудаж өгөх гэж ирсэн юм. Ариун дагшин алтан соён биед амилуулах гэж би ирсэн юм. Агуу ухаант суут хүмүүн та алтан соён болохыг чинь амжиж би хэлэхээр ирсэн юм. Дэлгэр сайхан газар та тухлан суу гэж тэнгэрэлэг хөлийг чинь багасхан нэгэнт дээрчилж буцгай сайхан гурвалжин болгож буулгаж түүн дээр багцалсан байдаг юм. Газар дэлхийгээс хүчээ аваа гэж гайхан сайхан газар дэлхийдээ эзэн нь бай гэж гэрэлт сайхан хөлийг чинь гийгүүлж гэгээн сайхан соёмбондоо шигтгэж нэгэнтээ тодотгосон байдаг юм. Дэлгэр сайхан хаан удмыг дэгшилж нэгэнтээ залж явах дэндүү их хүч хэдэн тэнгэрэлэг Монгол түмний алтан умайгаар бууж бийцсэн бузгай үрсийн минь хайр байг ээ гэж эцгийн ариун нэгэн дуслыг ээжийн ариун нэгэн дусалтай эгнэгт бат оршоо гэж тэгш сайхан соёмныхоо тэнгэрэлэг сайхан доод сууринд нь хөлийн чинь дээр өргөн нэгэнтээ тодотгохдоо хөвчлөн байж чангарч яв гээ гэж дөрвөн сайхан талтай болгож тэгшиж нэгэнтээ дэлгэсэн байдаг юм. Чиний бодол оюуныг Чингисийн арга ухаанаар хөглөгдөө гэж чилээж өөрийгөө бүү зовоо гэж чөдөрлөж өөрийгөө бүү хорио гэж жавхаа сүр чинь чадал тэнхээнд чинь байдаг юм аа гэж чин сайхан шударга занг чинь хүртэл чиглүүлж нэгэнтээ дээдлэхдээ арга билэг хоёроор авцалдуулж нэгэнтээ бохилсон байдаг юм. Дотор ухаанаа чи нээж хараа гэж дотоод сэтгэлийнхээ хүчийг олж нэгэнтээ таниа гэж дагшин сайхан алтан соёмбондоо таны хүчийг тодотгосон байдаг юм. Ээжий цагаан сүүний энэрэлтэй эгэлгүй дайчин Монгол түмэн эрлэгдэж нэгэнтээ хурцлагдах тэр цагт дэлгэр сайхан алтан соёмбо болж дэлхийд нэгэнтээ дурсагдан хонлаа гэж энэ сайхан эцэг эхийн хөхийг эвэн байж дээр нь дөрвөлжилсэн тэнцүү тал дөрвөлжин болгож тэнгэрийн хасыг тэнд эргүүлсэн. Үнэн сайхан сэтгэлээ өргөж дандаан яваа гэж өгөөмөр сайхан зүрхээ тэтгэж дандаан яваа гэж тэр сайхан зүрхийг чинь гурвалжлан байж ирчлээ. Тэнгэрэлэг соёмбныхоо дээр довтолон байж буулгасан байдгийг. Ачлал сайхан сарнаас арга ухаанаа дуудаж аваа гэж амжиж чи өөрийгөө дийлж чадвал агуу сүү зальд хүрнэ гэж хоолой юуг чинь хосгүй сайхан байг ээ гэж ховордох юмгүй гомдол үгүй дэлгэр байг ээ гэж дэндүү сайхан энэ л хоолойг чинь тэнгэрийн сараар тэнд бохилсон байдгийг. Алга дарам энэ нүүрийг чинь ачилдах сайхан энэ буянт төрхийг чинь алтан нар шигээ өнгөлөг байг ээ гэж дэлгэр сайхан таны энэ төрхийг тэнгэрийн соёмбонд урласан байдгийг. Тулж чи өөрийгөө босож дийлнэ гэж тун чиг дагшин хоёр гарыг чинь тулах сайхан багана болгож тэтгэн байж тэнгэрийн соёмбыг танаар төлөөлөн дүрсэлсэн байдгийг. Бурхны төрлийг олж босож бүгдээрээ эрчлэгдэнэ гэж буурал тэнгэрийг аргадаж бурхад болж биечнэ гэж өөрт байгаа галаа нэгэнтээ баданлуулан байж.. Өнгөлжид итгэсэн хөх толбоны хангалтай хөглөн байж чи урлавал мэлмийн юунд чинь тодрох тэр гал мөнхийн ариун гал байх болно гэж чиний чанадалсан мэлмийн юун дээр чинь чанад тэнгэрийн гурван галыг чангатган нэгэнтээ асаасан байдгийн. Энэ сайхан гурван галаа асааж чи бөхөлж дийлвэс Эрдэнэт тэнгэрийн бурхан суудалд ирж чи тухалнаа гэж эцэг өгд чинь чамд эгэлгүй нууцаа оршоосон байдгийн. Дэлгэр сайхан алтан соёмбыг дэдэхээр би ирсэн. Тэмүүжин Чингисийн урсад тэнгэрт соёмб болон мандах тэр л цагийг дуудаж би ирсэн байдгийн. Өр төрхний чинь гал өөрөөс чинь асдаг юм. Өгөөмөр хөх тамганы чинь галыг өдөөж би асаах гэсэн. Дэлгэр сайхан тэр хоёр галыг чинь дэндүү өндөрт дуудан хүргэх гэсэн. Тэгвэл чиний оройн гал тэсэшгүй ихээр оргилох болохоор энэ сайхан өдөр эзэн болсон биед чинь өвгөд дайцээс чинь өргөж буулгасан өндөр хөх тамганы галыг өртөн байж асаахаар өмнө чинь би заларсан юм аа. Ухаан төрөлгөөр уруудах юмгүй сэтгэлээ өргөж уг гарвалынхаа тэнгэрийн галыг асаа уучуу сэтгэлдээ гал буулган байж ухаарлын дээдийг оюун санаандаа онгож тэгшлээ. Эзэн болсон энэ биед чинь эрхэд тэнгэрийн гал оршдог юм. Эгэлгүй дагшин чиний зүрхэнд ичи авъя чинь гал асдаг юм. Дагшин сайхан тэр галыг тордож чи асааж дийлвэл торгон дээд соёмбоны оройдон залсан онцгой гурван гал олж чамд асдаг юм. Бузгай сайхан тэр гурван галыг чинь буулган байж асаахаар би ирсэн. Би сэтгэлийг чинь гунигийгээр өсгөж бэлэн дээд ухааны чинь хүчийг таниулж энэ л би эзэн заяанд чинь ирсэн бүхнийг ичи тэнгэрээсээ эцэг дээд тэнгэрээсээ үрийн тэнгэрээс ажилсан бүхнээр өргөн би тордох гэж ирсэн юм. Дуудаж хурайгаан ариун өрх дуурсгагдах түүхээ дэлгэн хураал энэ л би эзэн заяагаа өргөн хураал Эрдэнэт тэнгэрийн галыг эзэн биеэсээ астал хураал. Бузгай сайхан хураан дуугаар чинь буурал тэнгэр чинь чамайг таньдгийг бурхан галыг чинь өргөн асаах бят чадал чамд шингэлдэг. Энэ би эзэн заяагаан тэгшлэг эгэлгүй их хүч шид бүхэн энэ л чиний дуугаар эрхэд тэнгэртээ хүрдэг юм. Эвээх сэтгэлийн тэр л хайраар чинь тэгш газартаа уярладаг юм. Өөрийн гэсэн сэтгэлээ өргөөд бүгдээрэн хураалцгаа өнгийг чинь засаж сэргээгээд өд ургуулж би жигүүр ургуулъя. Буйны чинь хүүдийг бурхдын хишгээр дүүргэх гэж би ирсэн. Булбарай үрс бүхнээ биежүүлж би ачилахаар ирсэн. Сэтгэлд чинь байгаа гуниг бүхнийг үргээж нэгэнтээ хаах гэж ирсэн. Сүлтийг чинь гундааж сүр хүчийг чинь дарсан бүхнийг сэвж би цайруулахаар ирсэн. Зовлон гуниг бүхнээ зүгээр л нараар дамжуулж надад хүргэ. Зүүдээр ч болохноо дамжуулаад хэл зүглэшгүй ихийг чиглүүлээд бас тэнгэрт дуулга. Тэр бүхний чинь би сонсон мэдэрч дэндүү ихийг буцаан би бэлэглэе. Дарагдсан тэр гуниг бүхний чинь дарж хороод дээдэлсэн ерөөлөөрөө дэндүү өндөрт мандуулж өгье. Урам зоригийг би хайрлая. Ус аршаан бүхнээрэн угааж би ариусгая. Удмын чинь ариун галыг асааж би бадрааж өгье. Уур хилэн бүхнийг чинь дарж би номхруулж өгье. Хэлсэн үгэндээ эзэн байх хүчийг би өгье. Хийс салхинд дагаж дэвэхгүй байх эрчийг өгье. Болгоосон сайхан ерөөл бүхнээрээ. Бодож санасан бүхнийг чинь биелжүүлж өгье. Босож өндийг эрч хүч бүхнийг бурхан заяанд чинь би бэлэглэж өгье. Энэ л би дэн эрч дүүргээд ав. Эзэн заяандан хүч буулгаад ав. Ирсэн энэ цаг дор эвлэж нэгдэх хүчийг энгийн их тэнгэртээ хураан дуугаар ерөөж хүр. Та бүхнийг таасан тэнгэр чинь таньж нэгэнтээ харж буй. Дэвшүүлж чамайг ахиулах гэж дээдэлж бас өргөж буй. Эвээж чамайг өргөх гэж энэрч бас хайрлаж буй. Ичий надаар дамжуулан байж илгээх үгээ дуулгаж буй. Хөвсгөл сайхан мөрөн ижийдээ хүрч очоод ерөөлөөн дуулга харж түүнийг талимааран угтаж хайраан түүнд шингээгээд өг. Урмыг чинь тэр нэг сэргээгээд өгнө. Өчиглөх ерөөлийг чинь дүүргээд өгнө. Ариуссан тэр аршаан ус аль биеийг чинь цэвэрлээд өгнө. Ухамсар дорой нэгнийг угааж бас ариусгаад өгнө. Уучлж өршөөдөггүй нэгнийг уруудалгүй өргөөд авна. Дэлгэрч мандах нэгнийг дэтгээд бас өргөөд өгнө. Дүүрэн жаргалаар тэтгэгдэж явах нэгнийг төрийнхөө алтан соёмбонд даатгаад тэр дэмнээд өгнө. Ариун сайхан энэ аршааныг чинь ачиллан байж нэгэнтээ амилуулахдаа асрал сайхан тэнгэрийн долоон бурхны шид хүчийг домнон байж тэндэг буулгахдаа дээдийн заяанд төрсөн та бүхний дэлгэр сайхан нутагт чинь тухлан нэгэнтээ буусан таван сайхан пирамидын хүчийг дагуулж тэнд шингээсэн билээ. Энэлэг хайр хишгээрээ эрдэнэт тэнгэрийг би хөглөж явна. Эгэлгүй тэр хувь хишгээрээ энэ л Монгол түмнийг өргөж явна. Газар дэлхийд гагнагдан буух гайхан сайхан долоон бурхан одны сүүлчийн нэгэн эрчтэй одонд сүлд хийморийг чинь өргөн байж эрхэд тэнгэрийн алтан хаалгаар эгэл Монгол түмнээ өргөн би дуудан оруулж эзэн тэг хүрний үүдийг би нээж үлгэрийн амгалан ертөнцөд үрсэн би дагуулан байж орхих гэж байна. Буянтай сайхан зургаан одных нь хүчийг бултаар нь дуудаж би байгаль дэлхийд буулгасан. Буяны хураар нь бүхнийг ивээж булингардсан сэтгэлийг нь угааж нэгэнтээ цайруулж явна. Итгэл сэтгэлийг эзэн бидэнд өгч, эвээх хайрыг энэ ухаанд нь өгч, өөрийгөө олох мөн чанарын дээдийг өглөг болгон би барьж явна. Гомдлоо гартал сайн уухай, гунигаа тайлагдтал сайн уухай, сэтгэлээ эрчлэгдтэл уухай, сэвж мэтрээд мандтал уухай. Чадал мэдэн байж чангаар уухай, чилсэн сэтгэл чинь тайвширна. Чиний ухаанд байгаа бүхэн буцаж нэгэнтээ дэлгэрнэ. Булингардсан тэр сэтгэл чинь булаг шамт шиг хайраар дүүрнэ. Өөрийн энэ оюун ухааныхаа дээдэд чи хүрье гэвэл өндөр дээдэд уугаар хураай. Өглөгийн дээдийг өргөж надаас авъя гэвэл өндөр тэнгэрээ танигдтал уухай. Дэлгэсэн ичи аваа дэлгэрч нэгэнтээ мандтал уухай. Тэвэрч өргөсөн дагшин газраа дуудан байж ерөөн хураай. Удмын чинь ариун галыг уухайн төрөлгөөр би асааж өгсөн юм. Ургийн чинь нандин сайхан хөх тамганы галыг өчиглөн байж би бадрааж өгсөн юм. Өр зүрхний чинь галыг өртөн байж чангатгах гэсэн юм. Өөрийн ухаанд чинь буух тэр галыг өглөг болгон би чамд дээдлэх гэсэн юм. Тэр л сайхан бүхнийг минь тэтгэж ивээгээд авцгаа. Дэндүү их эрч хүч бүхнийг дагуулж хураалаад авцгаа. Хэн нэгнээсээ ичлээ гэж тэр дэн чи дуугаан багасгах хэрэггүй. Хэн нэгнээс айж эмээлээ гэж хэрдэн чи дуугаан хаах хэрэггүй. Бодсон бодлыг чинь болгоож тэдэд дийлэхгүй. Бор зүрхний чинь галыг босгож тэд өртөж чадахгүй. Чиний ухааныг чин үнэн сэтгэл чинь өртөнө. Чиний ухааныг чин зүрх чинь өөрөө өртөнө. Өгч дуулгасан дуу бүхнээр чинь өндөр тэнгэр чамд ивээлээ өгнө. Өргөж хатаасан тэр дуу бүхнээр чинь өвгөд дээдэс чинь ажиллаж чамд хишгээ хүртээнэ. За, энэ уухайн дуу, хураан дууг өөрийн одоо чадлаар, өөрийн энэ эр зоригоор одоо хурааж дуудаж чадаж гэмээн та энэ өдөр өөрийнхөө одоо сүнсэнд байгаа бүх зүйлийг цэвэрлэж ариусгаж аль биетэйгээ цуг ариусгах боломжтой. Миний энэ одоо тэнгэрийн айлдвар бол бүхий л Монгол түмний сүнсийг дээд түвшинд нь хүртэл цэвэрлэх ийм шид хүч байгаа. Тийм болохоор одоо хэн нэгэн дээр очиж сүнс сүлбэн гундаж уу гэж мөнгө төлөх биш. Өнөөдөр надаас энэ их хайрыг авч үлдээсэй гэж би хүсэж байна. Хураан сайхан дуугаар хайр хишиг үерэлдэг юм аа. Хураан сайхан дуугаар хувь хишиг үерэлдэг юм аа. Хураан сайхан дуугаар хурмас тэнгэр чинь баясдаг юм аа. Хураан сайхан дуугаар худал бүхэн үнэн болдог юм аа. Уухайн сүрлэг дуугаар уул ус чинь эргэж тэтгэдэг юм аа. Уужирч сэтгэл чинь тайвшраад удмынхаа галыг уур үгүй асааж нэгэнтээ дөнгөдөг юм аа. Эрчтэй сайхан энэ биед чинь эгэлгүй их нь сүр болон буудаг юм аа. Илгээсэн сайхан ерөөл буян бүхэн эзний ёсоор чамд хүрдэг юм аа. Чадал тэнхээг чинь би эрчтэй дүгий. Чанга дуугаар хураайлах чиг зүгийг чинь би заагаад өгье. Эдлэх жаргалд чинь хувь нэмье би. Эргэх очлон ирсэнд чинь талархал илэрхийлье би. Хүний ертөнцөд ирсэнд чинь хүч тэнхээг би хайрлаа. Хүмүүн заяандаа дутахгүй явах дээдийн жаргалыг танд бэлэглэе. Үрийн чинь заяа үргэлжид өндөр байж өгүүлэшгүй хайр үнэ цэнээ танд өгч эдлэн жаргах энэ хувь ерөөл бүхэн чинь эзний ёсоор танд дүүрэн байх хайр хишгийг дэлгэр тэнгэрийн гэн ивээлээр тэтгэн байж би өгье. Буцашгүй хүчтэй бурхдын минь урсал гэж, буурашгүй хүчтэй бурхан хаадын минь ураач гэж, дэлгэр сайхан ухаантай, тэтгэх сайхан ачлалтай төгс хаттын минь өрөөдөн гэж үргэлжид та бүхнийг өргөн би дээдлэх гэсэн юм. Өнөд мөнхөд оршоож өн Монголын гэрлийг өөрт чинь би бэлэглэсэн юм. Хураар нь би хувь хишгээ хайрлахсан юм. Хуудуугүй үгээрэн хүчийг чинь би сэлбэхсэн юм. Эрлэн байж чамайг хурцлж өгөх юм. Эдлэх жаргалыг чинь энэ тэнцүү нэмэх гэсэн юм. Гайхан сайхан түлхүүр чинь газар дэлхийг гагнаж бүгдийг нь бүгэлсэн. Ган зудгүй амар амгалан байх гайхан сайхан бүхнийг газар дэлхийдээ гал болгон буулгасан. Өнөд орших өндөр тэнгэртээ өвгдийн хурыг тэтгэн буулгасан. Өгөөмөр сайхан хаадынхаа үр удмыг өөдлөн дэмжих амьдралаар өргөө гэрийг нь босгож мялаасан. Сүр хүчтэй хаадынхаа удмыг сүсэглэн би ерөөж дээдлэх гэж сайнны ерөөлийг тэдэндээ бэлэглэх гэж сайхны туйлыг тэдэндээ эдлүүлэх гэж энэ сансар ертөнцийг ачлан байж аргадаж нэгэнтээ тэтгэсэн. Агуу сүү зал бүхнээрээ ард олноо мялан байж өргөж ирсэн. Хүчит сайхан сэтгэлээ дээш нь өргөлж хүмүүн олноо мандан бадруулах их сайхан дээдсийнхээ. Алтан сургаалыг сонсож буй та бүхэндээ аялгуун дуугаар төрлөг өргөнө хэмээн Монгол улсын соёлын дэргэний ажилтан Ариунбаатар хаан ахин урья. За тэгээ та бүхэндээ зориулаад Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Пүрэвсүрэнгийн үг ая эх орон тайван байж сайхан дууг өргөн барья. Мөнх Тэнгэрийн онс, Мөнх Саруул багшийн шавь, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Ариун Бадалдаан ариун сайхан хураалтаар бэлэг өрье. Хүрээ! Одоо та бүхнийхээ өмнө энэ хоймор сайхан нутгийн эрчим хүчний албаны эгэл жирийн ажилтан сайн дурын уран сайханч залуу Бямбаярыгаа хүндэтгэн урья. Гэгээнтэн багшд маань өөрийнхөө дуун төрөлгээр хүндэтгэл үзүүлье гэж хүссэн юм аа. За. Үнэд мандах их ерөөлийг өвгдөөс чинь би буулгаж өгнө. Өгөөмөр тэнгэрийн харь шиг бүхнийг үрсдэн би бэлэглэж өгнө. Алтан нарнаас буусан 18 ерөөлийг алган дээр чинь буулгаж өгнө. Амжиж бүхэнд хүчийг нь өгөхөөр асралга тэнгэрээс аялж өгнө. Эрен зууны энэ түүхий бүтээх эгэлгүй мянган бурхдын хаан хувь гишгийг наартад нэгэнтээ дуудан баясгаж номин тэнгэрийн эрчээр хөглөн нэгэнтээ баясгаж ногоон дарихийн буянаар тодотгон нэгэнтээ бэлэглэж өгнө.. Асарлах сайхан тэнгэр минь агуу сууд бурхдаа илгээж амьдын жаргалыг үрсдэн эдлүүлэх гэж ачлал буйны дээдийг өрсдөө нэгэнтээ бэлэглэх гэж энэ биеэ олоо гэж эзэн заяагаан дэтгээ гэж өөрийгөө бас хайрлаж харамлаа гэж өрөвдөж бас өөрийгөө таньж ирчлээ гэж дотоод сэтгэлдээ байгаа нууц бүхнийг тодотгож нэгэнтээ нээ гэж дотор ухаандаа байгаа бүхнийг дэлгэж нэгэнтээ задлаа гэж эрхэд тэнгэрээс намайг эзэн биеэр минь буулгаж илгээж үрсдээ өгсөн болохыг энхрийн үрс минь тааж энэ би итгэл сэтгэл хоёроо эргэм байж олж нээцгээв. Дагшин сайхан соёмбонд тодотгож таныг нууцлахдаа дотоод сэтгэлийн чинь хүч чадлыг арга ухаан хоёроор амжин байж бөглөсөн билээ. Тэр л сайхан авларынхаа нууцыг дэлгэн байж чи тайлаа гэж таниулж чамайг өнгөлөхөөр ирсэн юм, таалж чамайг дэтгэхээр ирсэн юм. Өөрт байгаа нууц бүхнээ өнгөлөөд нэгэнтээ гарга үрс минь өндөр заяандаа нэрсэн бүхнийг өвгдийн ухраар нээгээд харуул. Дэлгэр сайхан ухаанаа уудлан байж дотогшоо хар дэндүү сайхан бодлыг тэнгэрэлэг бас оюундаа өгөө. Өөрийгөө доройтуулж өрөөлийг нэгэнтээ бодох гэж ядаад яах вэ? Өмгөөлж нэгнийгээ хамгаалах гэж өс сануулan байж өшөрхөөд яах вэ? Зөөлөн сайхан сэтгэлээ зүгээр л чи өөрөөсөө муудал зөв сайхан бүхнийг золгуулж ганцхан өөртөө л өг. Энэ бид чинь эзэн заяанд чинь ирсэн бүхэн эгэлгүй чамайг сэрээж нэгэнтээ бөглөх болохоор тэр л сайхан дотор ухаанаа дээдлэн байж тань тэнгэрэлэг сайхан энэ биендээ тэсэж давах эрчийг бас хураа. Хэн нэгэнд хэлсэн үг чинь халуудаж бас чангалж мэднэ. Хэн нэгэнд хэлсэн үг чинь хор санах бас хатуу зэвсэг болж мэднэ. Бодож байж өөрийгөө эхлээд болгоо. Болгоон байж өөрийгөө эхлээд нээ. Бодон байж өөрийгөө дандаа байсан буруугүй гэж бурхан заяандаа буцааж хэлээ. Чиний дотор байгаа бүхэн чамайг чимэх гэрэл нь байдаг юм. Чиний дотор байгаа бүхэн чамайг чиглүүлэх хүч нь байдаг юм. Чиний дотор байгаа бүхэн чингэлэг дүүрэн хувь гишиг байдаг юм. Чиний дотоодод оршсон чимээгүй тэр нууц чихэнд чинь ирээд шивнэж хэлдэг юм. Энэ бүхнийг л олж таниа гэж эрхэд тэнгэрээс би заларч юм. Эзэн болсон үрсдээ эгэлгүй ихийг эзэн биеэсээ ирж хайл гэж эцсийн үгийг чинь дуулгаж явна. Таныг таалж дийлэх хэн ч үгүй. Таныг тайлж уудлах хэн ч үгүй. Таныг тодотгож дийлэх хэн ч үгүй. Таныг тордож өнгөлөх хэн ч үгүй. Харин чи өөрийгөө хазгай мөрийч болгож мэднэ. Харин чи өөртөө харуусал гунигийг ч дагуулж мэднэ. Харин чи өөртөө хатууг үзүүлж нухлаж ч мэднэ. Харин чи өөртөө халиран ихийг ч үзүүлж болно. Энэ бүхэн чиний дотоодод буй чин үнэн нээгдээгүйгээс чилээж өөрийгөө зовоож буй чөдөр тушаа гэдгийг чи нэгэнтээ харах болсон. Өөрийн биедээ байгаа бүхнийг өнгөлөөд чи гоёод байвал өдөр өдрийн нарнаар өвгөд чинь тэдгээд өнгөн сольж чи өөрчлөгдөнө. Чадал чамд суугаад чангарч чи гэрэлтээд чин сэтгэл чинь баяраар дүүрээд чиний ухаан хөгээр дүүрээд аргагүй чи аргамах хөлөг шиг хазаар ногтгүй мэт дүүлэх болно. Хан тэнгэрт хүрэн очоод хатан над шиг тэтгэгдэх болно. Цог жавхлангаа эргэж олцгоо үрс минь цовоо цолгино тэр зангаа цаад наадахын учрыг тайлсан чин үнэн сэтгэлээ өөрийн дотоод сэтгэлээсээ уудлан байж харахыг ухааруулан байж би өргөж явна. Чамайг хүндэтгсэн хайр түүнд чинь би, чамайг тэтгсэн ивээл чиний дотор би, чамайг эвлэгсэн их хайр чиний энэ биед би, чамайг тэтгэсэн их хүч тэнгэрийн тэр гал чамд би. Чандалсан тэр нууцаа чи нэгэнтээ олж тайлаа гэж жавхаа сүрийг чинь тэтгэн нэгэнтээ тордохдоо нэгэн зуунд нэрээ мөнхөлж ирэхдээ нандин сайхан алтан соём болгож нууцыг чинь нэгэнтээ нугалж нартад нэгэнтээ үлдээсэн юм аа. Духлах сайхан хөлөөсөө эхлээд. Дутуугүй нандин хаатын үр удам болохоо дотоод сэтгэлтэй байгаа арга билэг хоёрыг тэнцвүүлэхээ доторх зүрхэн тайван байгаа хайр энэрлийг зөөлөн сайхан сүү шиг сэтгэлээ зөрүүгүй сайхан чангатгах ухааныг эрхэд тэнгэрийн сар шиг эглэвийн дагшин өнгийг энгүй нарны өнгө шиг эцэн заяан даан ирсэн энэ дүр төрхийг үргэлж нэгэнтэй бадрааж чи дийлбэл өндөр дээд алтан соён болж өргөгдсөн энэ ариун гараараа баганан болон түшүүлээд бадарч чи халигих болно. Хүн бүхнийг алтан соён болгож гэмээн хөх толботнууд дэлгэрэх учиртай. Хүн бүхнийг алтан соён болгож гэмээн хөх толботнууд мандах учиртай. Хүн болгоныг хатан соён болгож гэмээн хөрс газар минь ивээл дүүрэн энэрэл буух учиртай. Хүн бүхнийг хатан соён болгож гэмээн хөх тэнгэрийн эзэд хөх монголчууд байх учиртай. Тийм л болохоор үрсээ тэтгэх гэж би ирсэн юм. Тэнгэрийн алтан соён болох гэж дээд тэнгэрээс би ирсэн. Дагшин сайхан ногоон дарыг хэн ивээлээр тамгалаж үрсэн гоёх гэсэн. Тод бүхний чинь дэтгэн дээдэлж торох шиг биеийг чинь өнгөлөх гэсэн. Ухаан дуугаар огтулан байж ерөөцгөө удмын хаан галыг бадруулан байж асаацгаа. Хөх толбонд чинь буусан галыг хэргүй ихээр ичлээд өгье. Хөлгөн судрын авшиг ерөөлөөр хүн бүхнийг би адислаад өгье. Хураалаарай. Дэндүү аж талтай төрсөн үрстэй тэнгэрийн хургишгийг буулгаад өгье. Тэмүүжин Чингисийн хэн тулан буух дэвжээ болсон ариун газарт нь алтан сайхан соён бий болгож амьд сайхан бурхдыг дуудан ирүүлж та бүхний дундаас ч тодорч гарах нэгэн бүхнийг нь тороож ирээд өргөгдөх дайчин бүхнийг нь эвлэж өөрийнхөө галыг эрчлэн нэгэнтээ асаагаад эзэн биеэ алтан соён болгож эрхэд тэнгэрийн бурхны тамгыг ивээж ачиллаад ирсэн бүхнийг өргөж би тэтгээд авъя. Өндөрсгөж би дээдлээд авъя. Хур буяныг нь хураан байж дуудаад өгье. Хувьсах сайхан шидээр нь дэлгэрүүлээд өгье. Нарт надад нандин сайхан бүхнийг бэлэглэхдээ мяндагт дээд заяад нүүлгэж 181 дээдсийг зууцай холбуулан буулгасан байдаг юм. Сайн цагийн мянган бурхдыг сайтар тунгаан шүүсэн ухаанаар нь шилмэл дагшин тэнгэрэлэг ухаанаар нь шинэчилж бүхнийг дийлэх сод мэргэн ухаанаар нь сонирдуулан байж надад таниулж эгэл Монгол түмэн эх дэлхийн эзэн гэж эгэлгүй Монгол түмэн энэ ертөнцийн эзэд гэж дэлгэр сайхан тэнгэрээс дуудаж дэндүү ихийг нь тэнцвүүлж өгсөн юм. Дайчин сайхан үрсийн минь алдрыг өргөө гэж дахин дуудаж нэгэнтээ буулгасан юм. Наминчилж бүгдийг адислаа гэсэн юм. Нараар угааж ариусгаа гэсэн юм. Сараал тааж баясгаа гэсэн юм. Сайхныг нь мэдрүүлж сувд шиг сайхан өнгөл гэсэн юм аа. Үрсээ би өнгөлж явна. Өнөт тэнгэрээ би дуудан бахархаж явна. Өвгдийнхээ хурыг үерлүүлэн буулгаж явна. Өгөөмөр сайхан газар дэлхийгээ өнөт дээдлэн өргөж явна. Далай мэтэг хайр гიშгийг дэтгэн байж би буулгаж явна. Таанын үнэр сэнгэнсэн тал сайхан нутгаа хосгүй ихээр ерөөлөд үрсэн ховор сайхан говь нутгаа эрчлэн байж эзний ёсоор бууж явна. Эгэлгүй үрстэй ижил болж эрхэд тэнгэрийн ивээлийг эзний ёсоор хүртээж явна. Дэлгэр сайхан үрс минь дэгшилж бүгдээрэн сэрцгээ. Тэмүүжин Чингисийг тулан босож дээвэр тусгаар улсыг байгуулцгаа. Тулганы хаан галыг бадраан өргөж туурах тулсаан тувшийтхан засацгаа. Тунчиг ихийг ухаан мэдэж дайчин тэнгэрийн хааны зарлиг дор дэгширч бүгдээрэн эрчлэгдэцгээ. Хөхөн дуутай зэрэгцэн байж хөх Монголын хаан тодрон хүн үгэрнээс улбаатай хаатын минь их удам хүрэл зүрхэнд нь гал буусан хөх тэнгэрийн бурхад бүхэн. Ажилтан байж энэ ертөнцид буй. Энгүй их ард олондоо эвэх жаргалыг бэлэглэж эцсийн тусал цусаа зориулсан элэн цухалан цуг минь хурвын нар эргэж тэд эх дэлхийдээ ирэх болно. Дайчин сайхан бурхад бүхнээ дагуулан би ирсэн болохоор дэндүү ажилтан бурхад бүхнээ дээдлэн байж энд дуудъя. Өндөр заяат бурхад бүхнээ өргөн байж би энд дуудъя. Өгөөмөр заяат үрс бүхэндээ өглөгийн хурыг нь эрчлэн буулгая. Ариун сайхан арц хангандаа азарлах тэнгэрийн хурыг буулгасан алтан газрынхаа авшиг ерөөлийг амжин байж түүн дээр шингээсэн. Бурхад бүхнийхээ хувь гიშгийг буулгасан, буянтай хааныхаа хайр энэрлийг буулгасан, дэндүү сайхан арц хангаар нь дэгширч үрсэн утаарай. Дайчин сайхан биеэ дэгшлээ даваарай. Далайлгах сайхан ерөөлөө дүүргээ даваарай. Тэнгэрэлэг сайхан бие дэгштгэж бас гоёо даваарай. Тэнхлүүн сайхан сэтгэлээ дүүргэж бас өргөө даваарай. Эзэн биед чинь эгэлгүй эхийг элгээж нэгэнтээ өгсөн тул элсэн чихэр юуг нь энэ л биедээ хишиг болох хүч тэнхээ бүхэндээ ерөөл болох ёсгүй сайхнаар бүртээ даваарай. Ховордож сэтгэл чинь зовоод байвал амсаж нэгэнтээ идээрэй. Хосгүй сайхан бие чинь өвдөж зовиурлаад байвал хүрч түүнээс амсаж хэрэглээрэй. Хүч дэлхийн нарнаас хүртээсэн их хувь хишиг бий. Өнөт тэнгэрийн сарнаас өгөгдсөн их хайр бий. Тэр бүхнийг дээдлэн байж хүртээрэй. Дэндүү ихээр ажиллан байж хүртээрэй. Ариун сайхныг нь амсан байж мэтрээрэй. Агуу суу залийг амжин байж аль биендээ тухлуулаарай. Галыг чинь нэгэнтээ бадруулсан болохоор гайхаж ихийг бүү бодоорой. Гэгээн тэнгэртээ сүүгээ дөргөөрэй. Гэм сэв чинь гарч ариусна. Зүдгүүр зовлон гуниг бүхэн чинь зоргоороо л нэгэнтээ арилна. Зөн мэдрэмж чинь ахиж тэгшлээд зүүдэлж чи жаргаж мандана. Чигээ чи өөрөө л олно. Чин сэтгэлээ чи өөрөө л танина. Чилсэн зүрхээ тайж чи амраана. Чирэгдэлгүй зөв сайхан амьдрал зүрхэнд чинь буусан галаар зөвлүүлж чамайг өргөнө. Энэ биеэн эрчлээ гэвэл эгэлгүй тэнгэрийн сартай золго тухлан байж саатан суугаад тунчиг ихийг хөөрөлдөн ярь. Энэ л биед чинь ирсэн хорс бүхнийг эгэлгүй сар чинь бөглөн байж угаана. Буян заяанд чинь бохирдсон бүхнийг булхаж нэгэнтээ угаагаад бузрыг нь гаргаж бузгай чамайг биежүүлж өгнө. Долоон сайхан бурхандаа домнож сайхан өргөлөө өгөөрэй. Дотоод сэтгэл чинь хүч буулгаж дийлэх эрчийг чамд дагуулна. Дэлгэрэх их буяныг чамд хайрлана. Тэтгэх их ерөөлийг тэнгэрээс чамд бэлэглэх болно. Энэ сайхан нутаг усандаа эгэлгүй ариун тарай будаагаа өргөцгөө. Дотоод сэтгэл чинь хүч буuna, дорой амьдралд чинь баялаг буuna. Эзэн биед чинь эрдэм хуралдана. Эгэлгүй оюунд чинь хүч хуралдана. Өөрийн ухаанд чинь эрч нэмэгдэнэ. Өгөөмөр сэтгэлд чинь хайр бууна. Гал шиг зөгтэй өрс бүхнээ гангалж би гоёхоор ирсэн. Ганцхан удаа тулан уулзахдаа ганцхан юуг чинь дүүргэх гэж ирсэн. Сэтгэлд чинь гал буулгаж, сэвийг чинь би үргээх гэж ирсэн. Сайхныг чинь нэгэнтээ мэдрүүлж, сайл савыг чинь бялхаах гэж ирсэн. Судраар бүгдийг нь эрчилж ажиллах гэж ирсэн. Суу ухаанд чинь шид хүчээ би өгөх гэж ирсэн. Өнөт Монголыг өргөх өгөөмөр сайхан чадал хүчийг чинь өртсөн галаар чинь дүүргэн байж асаахаар ирсэн. Энэ бүхнээ элгээж би үрсдээ өглөө. Итгэл сэтгэлд чинь гал буулгаж өглөө. Зөөлөн биес чинь зовиур бүхнийг нь гаргаж урсгалаа. Чадаж би өөрийгөө дийлнэ гэсэн чанга хатуу сэтгэлийн хүчийг өглөө. Олноороо нийлж онцгойрох од шиг нэгэнтээ гэрэлтэх дээд заяанд төрсөн гэдгээ тэнгэрэлэг сайхан энэ оюундаа тунгаан байж дахин бодоорой. Бурхад бүхнийхээ хувь хишгийг. Буцгай нараараа би дамжуулна. Байгаль дэлхийнхэн хургишгээр бадрах сайхан сарны гэрлээр бүртийшүүлгүй тэнгэрээрээ бүлээн дулаан газраараа амьсгалах агаараар чинь ажиллах сайхан салхиар чинь дамжуулж сайхан бүхнээ үрсдэн биелгэнэ, сатаарах юмгүй сэтгэлийн хайрыг биелгэнэ, итгэл энэрэл дутсан бүхэнд энгийн хайраа биелгэнэ, эзэн биед чинь хүч дутсан бүхнийг хөх тэнгэрээр чинь би нөхөж олгоно. Энэ дэг хувь заяа бүхнийг эрчлэн байж үрсдэн өгөж эцэг өвгдийнхөө нандин сайхан хургишиг буяныг хувилан байж хөрс газраа буулгах гэж хөх толботтой арддаа хөг эгшгийг нэмэх гэж хүчирхэг сайхан түлхүүр болж хүмүүний ертөнцөд ирснээ мэдөөч. Эзэн биендээ тухлаж буусан өндөр дээдс гэгээнтний өгөөмөр нандин зан газрын хур гიშиг бүхнийг хувилах сайхан шидийн тэтэр алтан соёмбоны үнцнээр аргадан байж ариун өдөрт чинь бэхлэн гоёлоо. Дээд заяанд төрсөн болохоор чинь тэнгэрэлэг ногоон дарихийнхэн хувь гишиг буяныг би өглөө. Хорвоо ертөнцөд асааж мандаасан хосгүй гурван галаараа хөтлөн байж үрсээ хөглөж би өглөө. Эрхэт тэнгэрээс ирсэн заяагаа эдлэх жаргал болгож би буулгалаа. Энэ л биендээ эч дутаахгүй байж эзний ёсоор өөрөө өөрийгөө энэрэх эгэлгүй ухааныг өгч би буцлаа. Нандин тэнгэрээ таалан байж уухайлаарай. Нарны хурыг аргадан байж уухайлаарай. Номин тэнгэрийг ерөөн байж уухайлаарай. Ногоон дарихыг дэтгэн байж уухайлаарай. Гэрэлтэй сайхан хаад жанждаа гараасаа нэгэнтээ дагуулан ирж гайхан сайхан эрен зууны алтан хаалгаар эгэл ард бүхнээ энэ тэнцүү өргөн орж итгэл бишрэлийн дээдээр нь ивээж хайрлах тэр сайхан өдөр тун чиг нэгэнтээ тухлан ойртсныг дуулган байж үрсдэн дамжууллаа. Дутуугийн үнэнийг дэлгэх тэр л сайхан өдөр Тэнгэрийн хаантай золгох тэгш дүүрэн хувь ерөөлийг эдлэн байж жаргахыг энэ л үрсдээ дуулгаж хэллээ. Эрхэм сайхан бие чинь энэрэл хайраар дүүргэж байдаг. Эгэл сайхан амьдралыг чинь элдэв бүх юмаар нь тэтгэж хангаж байдаг. Эгэлгүй сайхан нутаг орноо бид л хайрлахгүй бол хэн хайрлах вэ? Энэ сайхан дэлхийг бид л энэрэхгүй бол хэн энэрэх вэ? Цөмөөрөө босч гар гараасаа барилцаж халуун элгэн сайхан нутгаа хамтаан дууцгаая. Буурал минь хайр гიშгийг буцаан байж дуудаж ирсэн буянтай сайхан үрстэй бие мэхийн мөргөе. Элбэрэлт сайхан энэ газар эзэн болсон үрстэй эгэлгүй дагшин тэнгэрийн ивээлийг эцэг өвгдийнхөн хайр гიშгээр. Эрүүлж нэгэнтэй эрчилсэн үрстэй. Сайхан бүхний дээдийг сэтгэлээр надад бэхлэж, сэрж мэдрэхийн ухааныг шимтүүлэн нэгэнтээ сонордуулж, өглөг буяны хан дээдийг хайрласан өгд бүхнийхээ өмнөөс өндөр тэнгэрийн хатан түлхүүр би хамаг олон түмэндээ хайр буулган нэхэн ёслоё. Өндөр заяат үрстэй би мөргөе, өглөгийн чин дээдийг өргөтгөн би ачилъя. Хосгүй заяат үрстэй би мөргөе, ховор сайхан ерөөлийг хотлоор чуулгах хайрын дээдийг үерлүүлэн нэгэнтээ буулгаж, үнэн сэтгэлээр хөглөн нэгэнтээ эрчилж, хосгүй сайхан үлэнд минь ховор заяагаан тэтгэн даатгасан хайрын энэл орчлон халуун дулаан сэтгэлээр хөглөсөн хамтын энэл жаргалыг дүүргэн нэгэнтээ ачилсан тэнгэрэлэг үрс бүхэндээ дэндүү ихээр хүндэтгэн байж би мөргөе. Гэгээн сайхан энэ тэнгэрийн үүлэндээ гийгүүлэх сэтгэлээ нэгтгэхээр гайхан сайхан оюуны хаан дээдийг гариг ертөнцөд болгоон хүслээ хэлээрэй. Сэтгэлээр чинь дандан хөглөх болно, итгэлээр чинь дандан өргөх болно, буянаар чинь дандан бялхаах болно, бусдаас илүү чинь буурал тэнгэрээр таниулах болно. Биелжиж хурдан эрчлэгдэн босоорой, бэлэг оюунаа тэтгэж бүрэн дүүрэн эрчлэгдээрэй. Эзэн биеэн хайрлаж эзний ёсоор өндөр өргөгдөж энгийн тэнгэрийн алтан соён байдал энэ биеэм тэтгээрэй. Даасан тэнгэр чинь таниад ирэхээр дагуулж надад ирүүлэх болно. Торгон биед чинь тодрох сайхан тамга толь шиг нэгэнтээ өнгөлөгдөөд ирэхээр Тэмүүжин Чингисийг тулан өргөх тэгш багана болоод чи ирнэ. Далиран үгүй хүчийг дэндүү ихээр хураагаад ирэхээр тэнгэрэлэг бурхдын минь дунд тэгшэрч тодрох болно. Энэ бүхний төлөө эзэн биеэн хичээгээрэй. Эгэлгүй ухааны хаан дээдийг энэ сайхан нараар эрчид сайхан сараар мөнхлөн байж өөртөө гоёд мөн чанараа олж ирчлээрэй.